Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. Сайн байцгаана их хүнд үзэгчтэй. Commentator нэвтрүүлгийн дугаараа бид нэг сонирхолтой сонирхолтой зурж ирүүлээ тийм. Тэр хүн намын дарга Б.Найдалаа хүрэлцээрээд байна. Та сайхан намарч байна уу? Сайхан намарч байна. Хойло бас цаг үеийн асуудлаас бас хойло яриагаа хэлэл явуулсан гэж бодож байна. Тэгэхээр өчтөр би талбайгаар очлоо. Талбай дээр багш нар одоо суулт хийж байна. Монголын одоо сургууль цэцэрлэг нийлээд 130 сургууль цэцэрлэгийн багш нар одоо ингээд зохион байгуулалтаар жагсаад байж байна. Одоо ажил айлтад үргэлжилж байна. Тэгээ энэ талаас яг ярилцлага хийлээсэн. За тэгье. Энэ үнэхээр тулгамдж байгаа асуудал. Яг өнөөдрийн багш нарын ажил хайж байгаа, жагсаал болж байгаа яг энэ дүр зураг бол энэний тойрон өрнөж байгаа үйл явдал яг өнөөдрийн Монгол улсын байгаа байдлыг илэрхийлж байна. Ерөөсөө яг энэ тов тодорхой. Одоо жишээлбэл одоо Монгол улс багш нараа дэмжиж чинь, боловсролыг дэмжиж чинь гэдэг бүгд ярьдаг. Бүх улс төрчид, бүх улс төрийн намууд ийм тунхаг гаргаж ирж сонгогдсон. Тийм. Бүгднгээс асуул яг ингэж хариулна. Тэг яг үйлдэл дээрээ юу хийсэн бэ гэхээр юу ч байхгүй. Тэгээ энийг ингээд зүгээр ингээд нотлохоо нь одоо өнөөдрийн жагсаал нь тоо баримтаар ярих юм бол та боддоо 2007 онд Монгол улсын дундаж Монгол хүний дундаж цалин 246 мянган төгрөг байж. Багшийн дундаж цалин 252 мянган төгрөг байж. Тэр үед дундаж багш дундаж Монгол иргэнээс илүү орлоготой байжээ. Гэтэл одоо өнөөдөр үзэх юм бол Монгол улсын дундаж цалин 949 мянган төгрөг. Гэтэл багш нарын цалин 656 мянган төгрөг. Өөрөөр хэлбэл Монгол улс, Монгол төр өөрөө боловсролыг дэмжих гэсэн хэрнээ багш нараа мартаад хайцсны шинж байгааз. Өөрөөр багш нар Монгол дундаж хүнээс бага орлоготой амьдарч шít. Бид нар багш нараа дундаж иргэнээс доогуур амьдрал нөхцөл тавьчаад хүүхдээ илүү мундаг болгохыг, боловсролыг дэмжихийг шаардах нөр утгагүй явдал. Өөрөөр боловсролын талаар, багшийн талаар барьж байгаа бодол өөрөөсөө алдагдсан. За дээр нь төрийн албан хаагчийн дундаж цалин 749 мянган төгрөг. Төрийн албан хаагчийн дунджаас багш нь хамаагүй бага цалин бага доод цалин авч байна. Тэгээ энэ бол ерөөсөй байж болохгүй зүйлтэй. Тэгсэн юм Монгол улсын эдийн засаг сүүлийн 10 жил ийм муу байсан юм өгөхөр хамгийн өсөлттэй, хамгийн их мөнгөтэй Чингис Бондыг босгоод тэрүүн гаруй доллар олж ирсэн. Цаана зөндөө олон мөнгө хэвлсэн. Ер нь төсөв бол хамгийн их түүхэнд хамгийн их мөнгөтэй байсан. Энэ үед бид нар зам барихаас илүү багш нарыг дэмжиж болох л байсан. Санхүүгийн боломж төсөвт байсан. Гэхдээ бодлого нь байхгүй болохоор зүгээр л хайцсан. Жагсдал нь төвчээрийг багтал ингээ хайцсан. Тэгээ нь бол Монгол улсын нэг бодлогогийн жишээ юм байна л да. Хамгийн одоо юу штэ Монгол улсын одоо Монголын багш нар хамгийн ядуу багш дэлхийн. Тэгсээр хамгийн ажилтай. За дэлхийн нийт бол өөрөө мэдж байгаа шүү дээ. Хамгийн өндөр цалин хэн авч байна? Багш эмч хоёр авдаг. За эмчлэр ч адилхан шүү дээ. Адилхан. Яг адилхан. Одоо аварч жагсчихсан одоо ч асуулаа болохоос шүү дээ. Тэгэхээр одоо за нэг сүртэй багшгаа үнэлэмжийн ихсгээд хамгийн өндөр цалин өгдөггүй маа гэхэд богино хугацаанд ятгахнаа Монгол дундаж иргэний түвшинд нь авчимаар байна. Дундаж цалин ятгахнаа 949 мянган төгрөг болгомоор байна. Тийм болохоор яг одоогийн энэ засагт бол яг шууд буруу бас биш юм байна л да. Угаасаа төсөв байхгүй өрөнд баригдсан бидний байгаа байдлын. Тэгэхээр хариуцлага ихэн үрэх ёстой вэ гэхээр өнгөрсөн 10 жилийн ялангуяа 8 оноос хойш засаг барьсан ман за махан ч гэсэн оролцсон. Ямар нэгэн байдлаар оролцсон энэ улс төрийн бүх хүчин энд хариуцлага хүлээх ёстой. Тэгээ сүүлийн 28 жил улс орныг удирдсан тий уруу нам. Тийм болохоор яг одоо энэ багш нарын цалин дээр ялангуяа тэр засаг барилдаж исэн намууд улс төрчид оролцох, улс төр хийх эрх байхгүй. Тэгэхээр энэ одоо ярьж байгаа шүү дээ. Саяхан бас багштай уулзсан. Тэгээ багш бол бас ингэж хэлээд байгаа. Ер нь бол багшийн асуудлууд бол өнөөдөр ингээд нэг багшийн асуудал биш. Энэ бол Монголын улс орны тусгай тогтнолын асуудал. Монголын ирээдүйн иргэний бэлтэж байгаа асуудал, тий? Улс орны ирээдүйд хэн авч явах вэ? Хүмүүс бэлтгэхээр ийм хүмүүсийг бэлтгэхийн тулд ийм ядуу байж болохгүй гэдэг байхгүй. Ийм ядуу багш нар ирээдүйн хүмүүсийг бэлтгэхэд маш төвөгтэй. Тэр нь бол одоо бид өнөөдөр бол яг ингээд харахад бол ингээд нэг сургуулийн одоо захирлын хэмжээ салжсан, нэг яавны хэмжээ салжсан. Үнэхээр яг засгийн хэмжээнд үрдсэн, улсын хурлын хэмжээнд үрдсэн баг. Тэр юм бол өөрөө чийдээр Монголын нийгмийн дөр төрөх тий өнөөдөр бол одоо өнөөдөр манай улс орны олон салбар болохгүй байгаа маш том одоо юу гэдэг тийм том руу одоо юу гэдэг тийм одоо индикатор гэдэг юм тий одоо илрүүлж байгаа зүйл болж байна. Ерөөсөө бусад салбар яг адилхан. Одоо эмнэлгийн салбар, эрүүл мэндийн салбар яг адилхан. Эний зүүн яах ёстой вэ? Одоо бид нар нэг жагсаал
цалин нэмэхгүй тухай яриад байна шүү дээ. Манай засгаас ямар тайлбар тавьж байгаа нэхэр төсөв байхгүй тухай ярьж байна. Зөв нь бол аль 10 жилийн өмнө урт хугацаатаар үнэхээр боловсрол чухал юм болол хүүхэд чухал гэсэн үг, хүн чухал. Тэр хин хийдгүүхээр багш. Хин эрүүл байх эмч. Тэгэхээр нэг хүн рүүгээ чиглэсэн бодол нь юусаа байхгүй байна л да. Тэгээ урт хугацаатай хандах хэрэгтэй. Одоо жишээлбэл 2025 он гэхэд багшийн цалин ямар болох хэвтэй. Одоо бодцсон яг тэрнийгээ чиглээ жил болгоход төсвийг батлахтаа хуваарилдаг байх хэвтэй юм байна л да. Тийм урт хугацааны бодлого байхгүй болохоор хаа нэгтэй багш нарыг ч юм уу, эмч нарыг ч юм уу өөр хинч байдгийг ингээд мартаад орхичоод байна. Тэгсэн хэрнээ зам руу хурдны зам хэрэгтэй хэрэггүй юм хаалга барилга байшин тийм хэрэггүй зардалд одоо энэ шал хэрэггүй жижиг зардал бүгд л харж байгаа. Энэ рүү төсөө урсгаад бодлого нь байхгүй юм чинь хин чадчихэнд хэрэггүй юм урсгаад байна л да. Тэгээ энэ бол бодлого юм байна. Одоо юм байна шүү дээ. За ингээд асуудал үл гэж ярьж байгаа. За ингээд одоо шүүмжлэх хамрах гэдэг байгаа шүү дээ. Шүүмжлэх хамрах одоо хийх хэцүү гэдэг байгаа. Тэгэхээр л хүн нам. За хүн нам бол одоо хэрвээ 2016 оноос одоо ил гарч ирсэн шүү дээ. Сонгуулийн өмнөөс тийм. За хүн нам хэрвээ сонгуульд ялцсан байж бодъё л да. Та одоо хүн нам ялцсан, хүн нам ирэх хэрэгжээнд бодоод та одоо ерөнхийдөө болцсон хөрөсгөө оронд байна. Та бол шил одоо юу гэж хийхгүйсэн. За тэгэхээр улс орны хөгжил гэж байгаа нэг эхлээд тэр улс төрийн лидерүүд намууд үнэхээр Монгол улсын хөгжлийн төлөө юм бол ямар нэгэн байдлаар нэгдэл хэрэгтэй юм байна. Үзэл бодлын баримтлалууд өөр байж болд юм бол гэхдээ эцсийн дүндээ Монгол улсыг хөгжүүлэх нөгөө багш нарын цалин нэмэх, эмчнэрийн цалин нэмэх, хүүхдэд боловсролтой болгох нэг 15 жилийн дараа 20 жилийн дараа нэг хөгжсөн айтайхан улс шиг улсууд амьдрамаар байгаа энэ үзэл баримтлал дээр нэгдсэн байх хэрэгтэй. Тэгэхээр улс төрийн намын лидерийн энэ улс төрийн намын үүрэг бол зөвхөн нэг сонгуул аваад эрх мэдэл авахын төлөө өрсөлдөхөөсөө гадна нөгөө намынхантайгаа өрсөлдөгч намынхантайгаа ч юм уу үндэсний зөвшөлтсөд хийх бол үндэсний үүрэг байх хэрэгтэй юм л да. Энийг хийж чадаагүй ерөнхий сайд бол зүгээр л нэг л байдаг нэг жижиг өрсөлдөгч бие биенийхээ алдааг хайсан нэг юм сөрөгч одоо манайхны улс төрөөр тоглоод байна шүү дээ. Ээлжиж яг ийм их дайны төвшөнд очиж байгаа юм л да. Тэгэхээр одоо саяын багш нарын цалин дээр эмчнэрийн цалин дээр аваад үзэх юм бол бид нар юу хийх ёстой вэ гэхээр урт хугацааны төлөв харах. Үнэхээр боловсрол эрүүл мэнд чухал юм бол төсвийнхаа хэдэн хувийг зарцуулъя. Тэгэхээр нөгөө нэг хаалга барих, хилдвэ янзын хэрэгтэй хэрэггүй хашаа барих, байшин барих тэр юм зардлаа танаад, төвчж болох зардлаа танаад тэгээ эмчнэрийн багш нарын цалин руу өгнө л гэсэн үг. Тэрнийхээ цаанд багш нарт зориулсан хөтөлбөр хийх ёстой. Хөтөлбөр чи яваад хүүхдүүдээр дамжаад илэрнэ. Ингээ эн чи эргээд боловсрол нөөрэө хөгжил нөлөөлнө гэж байгаа энэ болохоос биш гуйлгаж жагсааж байгаа нэг цалин нэмсэн болоод ингэж инфляцийн хойноос асуудлын хойноос хөөцөлдөж байгаа юм бол болохгүй л. Тэгэхээр ялангуяа засаг барьж байгаа ерөнхий сайдын түвшний, ерөнхийлөгчийн түвшний улс төрчид бол энэ хөгжлийн том хараа нэгдүгээр, хоёрдугаар бусад улс төрчдөө яаж эвлэх вэ? Энийгээ ярьсан байх ёстой. Энийг хийх нь эхний үндсэн үүрэг гэж бодож байгаа. Дараа нь нөгөө гаднаас зээл, мөнгө босгох, зам гүүр барих, хийн хоолой тавих нь дараагийн асуудал. Тэгэхээр тэрийг хийхгүй дотоод эвлэж чадаагүй байж гадаад хүнтэй очиж эвлээд төсөл хөтөлбөр зээл авна гэж байгаа нь шулуу хөлөд үндэсний аюулгүй байдалд нөлөөлөх аюул юм аа. Тэр ерөнхий сайд хөлсгийг урд айлчж байхад бас сэжийн дарга хүлээж авахдаа бас яг л өөртөө ч адилхан хэлж ийсэн гэдэг ааш бас та нар бол биднээс юу ч хүсч болно, ямар ч санал тавьж болно. Тэгэхээр өөр хоорондоо дахиад учраа олох гэж байгаа тийм. Танаа ус өөр хоорондоо учраа олохгүй. Улс орны хөгжлийн ихний үндэс нь бол өөр хоорондоо учраа олох. Тийм. Ердөөсөө энэ Монголда бид нар ингэж ярьдаг. Хэрвээ ингээд жижигхэн хувийн сонирхол ч юм уу жижигхэн намын бүлгийн сонирхлыг яриад хин нэгэнтэй яриа хэлцлийвэл тэр бол хувилдаан болчихно. Яагаад гэвэл нөө зорилго нь сонирхол нь жижиг юм чинь. Асын зорилго тавиад томхон эрх ашигаа өндөр тавиад ярилцах юм бол тэр бол зөвшөлтсөл. Тэгээ бид нар зөвшөлтсөл хийх нөхцөл өндөр байхгүй тэрийг хийчихээр улс төрч байхгүй л байна л да. Дандаа жижигхэн намын ч юм уу өөрийнхөө фракцийн бүлгийн эрх ашигыг бариад хин нэгэнтэй хилцэл хийхээр тэр нь зөвшөлтсөл биш зөвхөн хувилдаан болоод тойрчиж. Тэгэхээр энээс давж цаашаа гарах л бол өнөөдрийн Монголын нийгмийн улс төрчдийн ерөөс үндсэн асуудал юм байна. Энээс цаашаа гарах юм бол монголчууд бол авьяаслаг ийм эрүүл сарвал хүсэл тэмүүлэлтэй ийм цомхон баялагтай улс бол маш богино хугацаанд хөгжих боломжтой. За энэ одоо ингээд одоо манай Монголын улс төр гэдэг чинь манай Монголын улс төр бас ихээхэн одоо гажууд байгаа мó гэдгийг илэрл одоо ингээд хүмүүсийн амьдралаа дамжиж гараад байна шүү дээ. Тэгэхээр 2016 оны сонгуулийн өмнө одоо юу гэдэг бас Монголын одоо улс төрийн түүхэнд бас нэлээд тийм шинэ өнгө төрх гарч ирсэн шүү дээ. Тэр шинэ өнгө төрхийг одоо харуулсан одоо нам бол одоо яг хүн нам болж харагдаж байсан байхгүй юу? Ер нь 2016 оны сонгуульд их юу гэдэг маш богино хугацаанд боловч аюу тийм олонний одоо юу гэдэг тийм санал асуулгаар нэлээд өндөр хувь эзэлж яддаг ч юм уу тийм ийм юм хийсэн шүү дээ.
ийм одоо сонь одоо үзэгдэлч хаваа гарч ирэх гэж харж байна тийм. Тэгэл одоо замхраад алуулсан. За энийг би ер нь улс төрийн нам гэж юу нас хэлээ л да. За улс төрийн нам гэж байгаа ойлголт өнөөдрийн бидний энэ нам ингээд ажиллуулж байгаа манай 2 3 том намын байж байгаа байдал хийж байгаа үйлдэлээс эрс өөр зүйл юм байгаа маа. Бид нар буруу ойлгочод байна. Бүр шулуух хэлээ бүр 100% буруу ойлгочод байна. Өнөөдрийн байгаа энэ одоо ялангуяа том намууд бол зүгээр коммунист намын суурь юм байна. Коммунист нам гэж байгаа бол ийм хагас зэрэгцсэн байдалтай гишүүдээ олон болгож жагаад хувьсгал хийгээд хүчирхийлэл хийгээд засхийг аваад тэгээд нийгмийг ингэж хүчирхийлж иж бүтээн гэсэн ийм номлолтой. Ерөөсөө үзлэрэнтэн тэр. За тэгэхээр яг ингээд манай хуучин одоо Монгол ардын нам одоогийн нам бол яг энэ суурин дээр байгуулагдсан нам юм байна л да. Тэг яг энэ арга барил одоо ч гэсэн харагдаад байгаа. Яг тэрийг нь дуурайгаад арчсан бас яг ингэ хийцэн. Дуурайгаад яг тэр аймаг үрд сумтай, гишүүнчлэлтэй, хат өвчнөлтэй тий гишүүдтэй хариуцлага тооцдог, өөр нам руу орохыг уруугчиж үздэг иймэрхүү жижигхэн үзэлтэй. Юу гэдэг юм тулаанч, байлдаанч, хувьсгалч маягийн дүртэй. За Монгол ардын хувьсгалын бас яг тэрийг дагаад явж байна. Тэгээ бүтсэн өөрөө буруу болчиход байгаа. Тэр ийм намын хандлага яадаг вэ гэхээр улс орон дээр бүтцтэй. Тэгээд ямар нэгэн байдлаар юм ингэж хүчээр дарахаар оролддог. Одоо ингэж хувьсгал буу бариад хувьсгал хийхгүй ч харагдаж байгаа биз. Ямар нэгэн сүрэг юмыг хорлдог ч юм уу, үгүйсгдэг ч юм уу, дайрдаг ч юм уу, арга барил нь тийм. Түүнээс энэ бол ердөөсөө энэ намын энэ арга барилыг устгах хэрэгтэй байна. Хэрэв ийм арга барилтай байвал бид нар хичнээн шинжилгээ гэдэг хичнээн шинэ хүн гаргаад хичнээн гой хувцастай гой сургууль төгссөн юм шиг хүмүүс авчираад энэ намд ороод өөрчлөж чадахгүй. Яг энэ тогтсон байсан цагт. За нам гэхээр юу байх хэрэгтэй вэ гэхээр хоёрхан зүйл байх хэрэгтэй. Нэгдүгээр энэ нам юм бол улс орныг яаж авч явах юм? Сая багш нарын цалин яаж нэмэх юм? Тодорхой төлөвлөгөө, концепт хэрэгтэй. Бодлого тий. Бодлого. Багш нарын цалинтай адилхан түмэн асуудал нийгэмд байгаа. Эдгээр чинь хоорондоо бүгдээрээ уялдаатай. Бүгдээрээ уялдаатай толгоон иргмээр юм шиг болж базаад үзэх юм бол бас тийм хэцүү биш. Амархан хэдхэн зүйл байгаа. 100 хуудас төлөвлөгөө хийгдэх шаардлага байхгүй. 2 хуудас зарчмууд байхад болоо явчихна. Тэр энэ бодлогыг концепттэй байх хэрэгтэй. Энэ бодлогыг тодорхой бэлэн байх хэрэгтэй байна. Сонгоод орчууд тэрийг зарлцсан байх хэрэгтэй. Одоо манай намууд тийм байна. Байхгүй. Зөвхөн хүн таалагдах юм хайгаад мессеж хайгаад явж байгаа. Яаж хүний сэтгэлийг хөдлөх үгээл хайгаад явж байгаа. Яаж санал авах вэ? Тий, тэр байгаа. Тэгэхээр энийг огт хийж чадахгүй байна. Хоёр дахь нь яг тэр бодлогыг хэрэгжүүлэх итгэл үнэмшилтэй, яг тэрийг ингээд дагаад явах чадвартай, боловсролтой, яг тэр саяын тэр бодлогыг аваад яваад хэрэгжүүлэх чадвартай, багш нарын цалин нэмэх чадвартай тэр болсон хүчнийг нийгмээс татан сонгон шалгаруулж бэлдэж ингэж гаргаж ирээд төрийн албар руу, төрийн засаг руу оруулах хэрэгтэй байна. Ийм хоёрхан үндсэн үүрэг байгаа. Энэ хоёр үүргийг манай одоо энэ ирэх барьж байгаа намууд 2 3 нам хийч огт чадахгүй байна л да. Тэр эн чинь яг арт түмэн чинь тэнэг биш ухаан мэдж байгаа. Энийг мэдэрч байгаа. Тэр ямар нэгэн байдлаар шинэ юм хэрэгтэй. Яг энэ орон зай дээр л одоо хүн нам, хөдөлмөрийн үндэсний нам гарч ирсэн юм аа. Бид нар ч юу байсан гэхээр тов тодорхой хөгжлийн үзэл баримтлал байсан. Ингэж хөгжүүлэх ёстой гэсэн. Алсын хараатай зарчмууд байсан. Одоо ч байгаа. Тэрийг улам хөгжүүлээ явж байна. Хоёрдугаар бид нарт болсон хүчин байсан. Та санаж байгаа бох. Манай намын онцлог бол улс төрнийх явж байгаагүй. Тэр нь бол шинэ хүмүүс байсан. Шинэ хүсэл тэмүүлэлтэй, өөдрөг үзэлтэй, боловсролтой ажиллах туршлагатай. Одоо бүр жоохон залуучууд бас яг эд насны, ийм эдэр насны залуучууд байсан. Одоо ч байгаа. Тэгээ энэ хоёр Монгол үндэстэн өөрөө Монголын нийгэм хүсэж байгаа болохоор дэмжсэн юм байна. Түүнээс 3 дахь хүчин ингээл зөндөл олон нам байгуулсан, янз янзын PR хийсэн, зөндөл оролцсон. Тэгэхээр тэр одоо улс төрийн одоо тийм танигдсан лидер харагдсангүй тийм манаас. Тэгэхээр ингээд нийгмийн монголчуудын хүсэж байгаа нь ердөөс энэ юм байна. Энийг л бид нар өгөхийг хүссэн байна. Тэгээ энийг л бид нар хийж иж энэ одоо энэ лаг шавраасаа Монгол үндэстэн гарна өгөхөөс биш зүгээр нэг үүдгийн улс төр тоглоом бос тоглоод нэгийгээ ялах гэж оролдоод ялгах гэж оролдоод ингээд өршөлтөд их юм бол түүхэнд байдаг шигээ бутарсан шиг л хинэгний гартал орно. Гол нь бол одоо нөгөө намууд ялгахтаа биш тийм. Тэгэхээр намаас дээгүүр харсан тэр хөгжлийн концепт тэр бусад намыг ч гэсэн оруулсан ийм үндэсний зөвшөлтөд хүрсэн ийм бодлого хэрэгтэй. Ийшээ чиглэсэн хүчин чармаалт хэрэгтэй. Энэ цамж гол байна. Тэгэхээр 16 он таны асуулт бид нар яг энийг хийсэн болохоор ард түмэн дэмжсэн. Тэгээ бидний үүргээ ухамсарлаж байсан. Яг бид нар жоохон тийм асуудал гарсан. Мэдээж хэрэг эрх мэдлийн булаагч байгаа болохоор хоёр намын зүгээс ч юм уу ямар нэгэн байдлаар явуулах ч юм уу тийм хийсэн баг. Тэгээ тухайн одоо ярьж байсан чинь ерөнхийдөө энэ намыг бас ингээд ийм захиалгатай нам байна. За Монгол ардын намын дарга энх болдонд оролцож байна. Арц намын дарга энх болдонд оролцож байна гэдэг юм уу тийм. Энэ хүмүүсийн гаргал энэчээд өрсөн байна. Ер нь бол ингээд энэ хэрвээ энд ялгахаар бол энэгүй дамжиж босч ирэх мэтлээ авдаг ч юм. Бас ийм нэлээ одоо ч хүртэл ярьж байгаа шүү дээ. Тийм. Ийм яриа үнэхээр их байсан.
одоо олон хүний хамааралтай тэрний карманы нам тэрнээс хөөжж байгаа юм байна гэсэн маш их ярьсан. Одоо ч гэсэн ярьсаар үнэмшсээр асуусаар байгаа хүмүүс байна. Гэхдээ яг үнийг хэлэхэд бол бидэрт ямар ч тийм хин нэгний хатгаасаар хийсэн байхгүй. 100% бид нар өөрсдөө бүх юмыг санаалж хийсэн. Тийм болохоор тэр олон залуучууд итгэж нэгдсэн. Түүнээс тэр олон хүмүүс хин нэгний карманд орохоор хүн ердөөсөө биш. Хоёрт одоо эргээд хин нэгний карманы нам хин нэгний мөнгөөр худалдагдаад жижигхэн юмнууд руу явж исэн бол одоо бид нар ягаад үргэлжлээд яваад байгаа юм. Өөхөө ярьсаар яваад байгаа юм. Тэгээ одоо ягаад хин нэг нь тэгээд албан тушаал аваад ч юм уу мөнгө аваад явж байгаа хин байгаа. Тийм нэг ч тийм хүн байхгүй. Бид нар бүгдээрээ яг л баг эрсдлээ өрөөд ажил албаас ихэнх нь бол болсон иймэрхүү байдалтай. Гэхдээ үйл ажиллагаа яг тэр зарчмаар бариад тэмцээд явж байгаа. Тэгээд түрүүн би хэлсэн тэр за бид нар ингээд аялтаахан гарч ирэхэд хоёр намаас ч юм ямар нэгэн явсан байж магадгүй. Гэхдээ тэр бол бид нар тэрэнд буруу өгөө суудаггүй. Гол нь тэрэнд энэ чинь улс төр угаасаа Монголын нийгэм юм байна. Түрүүний ярьж байгаа тэр нөгөө бүтэхгүй намын бүтцийн Монголд байна. Энэ нөхцөл бид нар өөрсдөө хамгаалах үүрэгтэй. Тэр яг үнэхээр олонний итгэл байгуул тэрийг хамгаалаад гарах үүрэгтэй. Цааш нь тавах үүрэгтэй. Тэгээд та санаж байгаа бол нам дээр нэг юм маргаан гарсан шүү дээ. За тэр маргааныг бид нар хоёр хөлбөр бидэрт байсан. Нэг нь тэр маргаан гаргаж байгаа талдаа эвлээд яг одоогийн улс төрийн аргаар тохироод 8 альцаад зогцоод хүмүүс тийг зөвлөж ирсэн. Яах юм бэ? Улс төрийн юм байдгийг тохироод ингээд явчаач таад ингээд шууд гişүн болчих юм биш тэгээд. Бид нар бодож байгаа тэрэн дээр үгүй шийдсэн. Яагаад гэвэл бид нар олон хүний итгэлийг хураачаад тэр итгэлийг тэр хүмүүсийн итгэл юу вэ гэхээр одоогийн байгаа намаас өөр нам хүсэж исэн. Түрүүний та эдний ярьдаг нэг хоёр зүйлийг хүсэж исэн. Тэрнийхэн дагуу бид нар хийсэн тэрийг дэмжсэн болохоос биш зүгээр нэг байдаг 3-4-нийг дэмжээг юм аа. Тэрийг худалдаад олон итгэлийг уландаа гисгээд хуураад өнгөрөх үү? Эсвэл зодолдоод тэмцэлдээд өөрсдөө тэр одоо сонгогдох ч юм уу улс төрийнхөө боломжийг алдаад гэхдээ урт хугацаанд яг олон итгэлийг нэр төлөөр аваад гарах уу? Бид нар хоёр дахин сонгосон. Үнэхээр бид нар намаараа сонгуульд орч чадаагүй. Үнэхээр тийм уваагүй юу гэдгийг зарчмаа дүрмээ зөрчсөн тэр хүмүүсийг хатуу тэмцсээр хагаад бид нар өөрсдөө хамтдаа ч гэсэнтэй унаад авч харсан. Одоо зөвлөж хэлэх юм бол нэг аятайхан онгоц бүтээгээд хүмүүс дэмжиж олонний дэмжлэгээр олонний зүтгэлээр нэг аятайхан онгоц бүтээгээд Монгол улсын шийдэл байж магадгүй ингээд явж байхад тэр яг онгоцны нөгөө юуг нь булааж авах гэж оролцсон л доо. Аятайхан онгоцыг өдөртлөн булааж аваад хүмүүс итгэж яхах нь тэр сайхан онгоц явуулаа энэ хүн нам үнэхээр сайн нам гэж л тэрийг нь буруу зоригтой хүмүүс аваад сүнөөчвөл Монголын ард түмэн юунд итгэх вэ? Бүр итгэл найдвар норно гэсэн. Энийг хадгалах нь бидний ямар ч түүхэн үүрэг гэж үнэхээр бодсон болохоор энийг бол бид нар яс үзэж тэмцэж гарсан. Тэгээ одоо энийг аваад гарсандаа үнэхээр сэтгэл хангалуун байна. Одоо та анзаарах юм бол бидэртээ маргаж ирсэн хүмүүс хаана вэ? Хэрвээ үнэхээр тийм байсан бол одоо яагаад маргаад явахгүй вэ? Эсвэл тэр өмнөх нөгөө бичлэгүүдийг ингээд эргээд үзэхэд бол бүх юм тав тодорхой болно. Ийм л байна. Монголын анхны бие даасан цахим телевиз. Ёс зүйг эрхэмлэн. Шудраг ёс хаана алдагдж байна? Бид тэнд хүрч ажиллана. Захиалга сэтгүүл зүг биш, бодит сэтгүүл зүг хөгжүүлэхийн төлөө. Control TV Монголын анхны олон нийтийн цахим телевиз. Ц.Энхбат Control Commentator нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. Ер нь бол хүн намыг бас тодорхой зорилгоор ашиглачий гэсэн хүмүүс бас байсан болов гэж бодогдоод байгаа. За би бол тухайлбал юу гэдэг тухайн үед хүн намын даргуулж ирсэн Гамбатар шүү дээ. Гамбатрыг л одоо ингэж харж авах уу ерөнхийдөө харахад бол энэ өөрөө бол ерөнхийлөгч болчих гэсэн бодолтой энэ дээр хүн намд өрөөлчихье гэсэн санаа байсан юм уу? Ягаад гэвэл одоо хүн нам бүтэхгүй болонгууд нь одоо Монгол артаа ус хүмүүс идэвхжиж нэдэвших юм уу тийм ийм үйл тараад авах. Энэ бол би одоо бас тийм нэг тийм хүн намын бас нэг тийм алдаатай алхам байсан юм уу гэж харж байгаа байхгүй. За одооноос үзэхэд бол тийм. Гэхдээ яг тухайн үедээ бид нар түрүүнд дурдсан бидний зорилго бол нэг жижигхэн нам байгуулад жижигхэн юм яриад тэрийг 8 альцаад нэг хоёр гишүүн гаргачаа засагт нь орсон болчиход ингэж явах соёлоо биш. Монгол улс тийм оронгоор нь суурьаар нь юм том зарчмын үлт хэрэгтэй. Тэгэхэд бол олоолаа авах хэрэгтэй. Бүгд нэгдэх хэрэгтэй. 3 сая монгол хүний зорилго байх ёстой гэсэн зарчмаар ажиллаж ирсэн. Тийм болохоор
одоо Ганбаатарч байна уу, өөр хинч байна уу, нэгдийг гэж байгаа хүмүүсийг бүгднийг бид нар урайлахнаар авч дарга болгож, өдөр зөвлийн гишүүн болгож, ингэж өргөн хүрээтэйгээр нэлээд алсыг хараад ингэж явсан. Гэхдээ бидний бас нэг алдаа нь болохоор яг тэрэн дээр яг тэр зарчмаа барьж байгаа хэсэг. Тэр хүний зорилго нөгөө бидрийнхтэй адилхан нөгөө нэг том зорилго мөн үү биш үү? Яг улс орныг бодож гинүү үгүй юу? Эсвэл нөгөө жижигхэн өөрийнхөө хувийн нэг юм стресс ашиг хонжиг харж гинэ гэдгийг тухайн үедээ бид нар ялгаагүй бидний алдаа болсон юм аа. Тийм болохоор бидний ярьж байгаа тэр өргөн арай томыг харсан улс орны гэж байгаа тэр зорилго хүмүүсийн итгэл найдаж байгаа тэр зорилго болон хувь хүмүүсийн жижигхэн сонирхол хоёрыг зөрчилдсөн юм байна. Тэрнээс бол зөрчил гарсан юм байна. Хувь хүний жижигхэн сонирхолтой 8 альцаад ингээд байдгийг нэг жижигхэн нам болоод явах уу эсвэл үндсэн зарчмаар бариад энийг богино хугацаанд ингэж унаад чамаагүй урт хугацаанд авч гарах уу. Тэр зөрчил өвдөөс л энэ юм байна. Бид нар хоёр дахин сонгоод урт хугацааных нь замыг сонгосон. Ер нь бол одоо ингээд хараад тахт ийм 8-аар цайрлчих ёс зүйгүй байх байдал бол одоо ингээд улс төрийн намууд өрөөнд хавтгаарсан. Тийм. Энэ бол одоо тагж явах хэрэгтэй зүйл. Энэ ердөөсөө Монголд хэвийн зүйл болсон. Одоо бүр улаан цайм ярьж байгаа улс төр гэж юм байд юм аа зүгээрээ. Одоо ингээд залилчгаа, худлаа ярьцгаа гэж ярьж байна. Яг тодорхой хэмжээнд тийм байдаг юм байна. Хаасаагүй улс төр гэж тийм байдаг юм гинлээ байдаг юм байгаа. Гэхдээ чи бас нэг юм чинь хязгаартай байна да. Дээр нь үндэсний эрх ашиг яг нийт монголчуудын одоо бидний хойч үеийн хүүхдүүдийн бид бүгдийн эрх ашиг тэнд уландаа гисэгдээд байгаа байхгүй. Энийг бид нар өнөөдөр ингээд нэг 8 алдсан болоод өөрөө нэг ашиг олсон болоод гишүүн болсон болоод нэг хэдэн төгрөг олсон болоод ингэж явах юм бол улс орноо нураана. Улс орн гэж байгаа чинь бидний юм биш шүү дээ. Бид нар хойч өвөг дэцээс хүлээж аваад тусаа технологи хүлээж аваад цаашаа бид нар бүр баяжуулаад баталгаажуулаад өгөх ёстой. Нэг том үүрэг байгаа шүү дээ. Би одоо ингээд улс төрийн намуудыг хараад ингээд шүү дээ. Ингээд хараад ингээд ер манай Монгол ингээд нэг тийм маш буруу яваад байгаа гэдгийг одоо энэ маш олон газараа мэддэг хэрнээ энийг ерөөсөө хилээж тоодгүй ч юм уу тийм байдал анзаардаг байхгүй. Зүгээр ингээд одоо ингэ харахад юм боос. За ингээд бид нар ингээд олон хүнтэй одоо найз нөхдөд холбоотой харилцаа холбоотой байдаг чинь хэлхээс арга байхгүй. Жишээлбэл одоо үгүй одоо боёнгийн жаргасаа ингээд юу ш нь хөрөнгөтэй нам тийм. Тэгээ энэ хүний хувийн нам гэж хэлж болно шүү дээ. За тухайн үед эх орн нам гэж байсан шүү дээ. Энэ одоо эрдлийн эрдэнэт нам гэдэг чинь. За тэгээд эрдэнэ зориг нам бол оюуны нам байсан. Одоо л яг ингээд өөрөө гадагш явж учраас ингээд тий шилжиж явагдсан баг. За тэгээд ногоо нам гэдэг тэр бумяалагч нам. Яг энэ хүмүүс шийдвэр гаргадаг байхгүй дандаа. Тэгэхээр ирээд энэ ардын асуудал маш их бий тий. За тэгээд одоо юу гэдэг хамгийн сүүлийн жишээ гэдэг л одоо Монгол ардын хувьсгал нам гэдэг чинь энэ хоёр зүний тий нам байхгүй. Тэгээд би зөвхөн хараад үзэхдээ энэ дотор бол яг харьцангуй нэг арай жоохон өөр яг нам утгаараа байгаа нэг их нам байх шүү. Тэгээд би зүгээр одоо баг боловч Монгол үндэсний арчсан нам гэж шүү дээ. Зогтгол даргатай. Энэ нам бол одоо зөв зуршин дагуу явж байгаа хүмүүс очоод дарга нь солигдож яадаг тий. Тодорхой зохион байгуулалтыг үүсдэг. За ямар зөвөрийн байдлаар хэлэгдэж яадаг ч гэсэн одоо Монгол ардын нам, арчсан нам бол яг ингэж бас тий энэ бүтэцгэн Монголд дарга зэрэгээс олж яадаг гэх юм уу. Арай хувийн нам арай биш гэж харагдаад байна. А гэхдээ энэ намууд дотор ямар асуудал үүрэгтэй ам мантрын үүрэгтэй энэ төр фракцийн бүлгэд тасрах багц учраас бас одоо үүдээ одоо яг нам гэж утгаар хахад хэцүү байхгүй. Ийм байлаа. За зөвхөн хүн намын хувьд би бас яаж ч энэ хүн намын хувьд одоо юу гэдэг одоо энэ бүгд одоо ороогүй тий. Яг энэ бүгдээс одоо жоохон ангид нэг ийм одоо шин одоо юу гэдэг тий. Одоо нэг ийм байж болох нам хараад байгаа байхгүй. Яг зөв. Тэгэхээр одоо дахиад түүний ярьсан юм руу буцъя л да. Улсын нам гэж юу гэхээр хоёрхан зүйл хийх ёстой гэж ярьсан тийм. Нэг нь болохоор хөгжлийн бодлого концепт байх ёстой. Том болон үзэл баримтлах байх ёстой. Тэр нь одоо манай намууд байна уу? Байхгүй. Одоо би ардын нам яг юу бодож байгааг би мэдэхгүй. Тухайн үедээ шийддэг. Тухайн үеийнхэн сайд нь шийддэг. Арчсан нам ч гэсэндээ яг яах гэж байгаа багш нарын цаг яаж нэмэх мэдэхгүй. Мэдэхгүй байсан болохоор өмнө нэмээгүй. Ардын нам ч адилхан. Махан одоо шил яг яах гэж байгаа бид нар бас мэдэхгүй. За гихмчлэн ингээ босод намыг хэнийг нь ч мэдэхгүй. Тэгэхээр ийм нам дээр нөгөө нэг улс төрийн намын хоёр дахь үүрэг ямар ч болсон хүн очихгүй. Болсон хүчин очихгүй. Хин тийшээ очиод яах гэж байгаа цаг хүчээ зарцуулах юм. Тэгэхээр хин очих уу гэхээр нөгөө дагалдаг ч юм уу яг өөрийнх нь ажилтнууд нь ч юм уу те яг өөрийнх нь нөгөө нэг зөв хүнийг нь дагдаг болохоос намыг нь дагдаг биш хүмүүс л очно. Иймэрхүү байдлаас нөгөө хувийн нам таны хэлсэн хувийн нам үүсэж байгаа. Тэр нам хармааны хүмүүс. Тий, хармааны хүмүүс. Бодлого гэж байхгүй. Одоо дагах бодлого байхгүй болохоор тийм болсон хүч очихгүй. Тэгэхээр яг л ерөөсөө тэр хүнийг л дагдаг ажилтнууд нь ч юм уу дагагч нар чинь. Энэ бол хувийн нам. За том намууд дээр томсгсон болохоос агуулга яг адилхан. Фракцууд гэж байгаа чинь бас адилхан хүнийг нь дагаж байгаа болохоос цаана яг ямар бодлого байгаа, ямар зарчим байгаа, юу хийх гэдэг нь ойлгомжгүй юм байна. Одоо шууд эрхвэрч том намууд эрхвэрээд ирэхээр одоо ингээд өөрхөн фракцаараа
одоо Монгол улсын салбарыг одоо хөгжүүлээд авсан биш. Энэ салбарыг манайх авдаг тий. Одоо юу гэдэг нэг тийм байдлаар ажиллаж олон жил болж байгаа учраас. Яг иймэрхүү том нам бол олон фракцийн олон хувийн жижиг намуудын нэгдэл гэсэн үг шүү дээ. Ерөөсөө нөгөө дээргийн хүннэг үед байсан аймагуудын холбоо гэсэн өөр юу ч улс биш. Тэгэхээр одоо яг ийм нам засаг авлаа гэж бодъё. Авахаар нөгөө багш нарын цалин банд шийдэж чадахгүй болчихж байгаа. Үе үед яг ингэж явж ирсэн бас таарж байгаа. Тэгэхээр ерөөсөө бид нар иргэд сонгогчид улс төрийн намаас юу шаардах? Сая хоёр зүйлийг шаардмаар байна. Яг бодлогочийн үе. Тэр байтхаа одоо сонгуульд орохоос өмнө хэн ямар сайдын ажил хийгээд хэн ямар бодлого хийх энэ тов тодорхой байх хэрэгтэй. Бид нар 20 онд энийг тодорхой болгоё гэж бодож байгаа. Үзэл баримтлал бид нар тодорхой байгаа. Удахгүй бид нар бүр ингэ ном болгоод тов тодорхой оршил дүгнэлтийг гаргаад тавина. Хоёр виштэй гаргаад тавьчихна. Үзэл баримтлал тов тодорхой гэдэг чинь зөвхөн үзэл баримтлал ингээд биш, яг Монгол улсыг яаж хөгжүүлэх ёстой гэдгийг салбар болгон дээр ингээд багшийн цалин яаж нэмэх ёстой тэр төлөвлөгөө байх ёстой. Хоёрт нь сонгуульд өгөхөд үнэхээр сонгуульд ялах юм бол ерхий сайд нэм байх юм. Боловсролын сайд нэм байх юм. Уулуурхаан сайд нэм байх юм. Гадаад харилцааны сайд нэм байх юм. Ингээд тов тодорхой яг тийм хүмүүсийг нь албан тушаалтуудын зарлаж тавиа гэсэн бодлоо. Тэр хүн юу хийх нь тодорхой. Айдлан байх юм болох нь тодорхой. Тэр хүн гэхдээ заавал одоо нөгөө манай хуучин намын тогтолцооны аргаар нөгөө намынхаа пирамидын дагуу явсан, цүнх барьсан ч юм уу тийм байх албагүй. Яг энэ зорилгыг хүлээн зөвшөөрөөд үзэл баримтлалыг зөвшөөрөөд Монгол улсын төлөө зүтгэж чадхаар мэдлэг боловсруулах чадвартай хүн хэн бэ? Одоо таач гэж болно, хинч байж болно. Үнэхээр ингээд бэлтгэгдсэн хэн бэ? Энэ бол намын улс төрийн намын үндсэн зорилго. Ингэж бид нар энэ шавраасаа гарна үхээс биш өөрийнхөө хүрээний, өөрийнхөө ажилтныг эсвэл өөрийнх нь дагдаг өөрийнхөө намын нэг зүгээр нэг юм үнэн зүтгэлтнийг мэддэг босоод харгалзахгүйгээр томилно гэж байгаа улс орноо сүйдэлж байгаа зүйл. Одоо Монгол ийм л юм болчихно. Энийг зогсоох хэрэгтэй. Одоо ингэж ярьдаг чинь ерөнхийдөө ингээд сонгуульд өгөхөд ирэхдээ юу гэдэг улс төрийн ингээд шинэ нам гэх юм уу арай гол хүчнийг ингээд сонгуульд оролцохоор нэг юм шүүмж дагдаг байхгүй. Гэхдээ эн чинь ерөөсөө байхгүй кадргүй боловсруучгүй. Тэ? Энэ хоёр хүний нэрлэлчээр цаашгүй байх учраас улс орны авч чадахгүй гэл тэ. Тийм ирдэг шүү дээ. Тэгэхээр саяны өөрөө ч яриад байгаа бол арай өөр үү тэ. Өөр бол одоо юу гэдэг одоо хүн нам ингээд сонгуульд хэрвээ ингээд оролцоод ярьлагт бол өргөөр нь асуудлыг харж үзнэ. Тэ? Кадрын одоо юу гэдэг тэр хомсдын асуудал үүсэхгүй чадварлаг хүмүүсийг авч сонгож дэвшүүлнэ тэ. Уус сонгуулийн өмнө дэвшүүлнэ гэдэг шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ дээр яг нэг л тэмдэглэн онцлож хэлэх хэрэгтэй байна. За кадрууд байж болно, болсон хүчин байж болно. Гэхдээ тэр бүгд зүгээр ингээд нэг салангад бодлохоо хүмүүс ингээд дур дураа гэж ажиллах юм байна. Бид нар тэр үзэл баримтлал концепт хөгжлийн төлөвлөгөө гэдэг нь тэр л дээ. Тэрийг эхлээд сайн гаргаад тэрийг зөвшөөрөх үнэхээр ингэж хийх хэрэгтэй байна. Боловсролын салбарыг ингэж шинжлэх хэрэгтэй байна. Багшийн цалийг ингэж нэмэх нь зөв юм байна гэдэг зөвшөөрөөд бидэртэй хамтарч ажиллаад яг тэрийг хамтран боловсруулна гэсэн үг. Боловсруулсан хүн сайдуулах хэрэгтэй. Түүнээс биш энэ хүн мундаг юм байгаа ингээд яг тэрийг хүлэмжшөрөг үчим шал өөр бодолтой тийм хүн тавих юм бол чинь дахиад нэг яг ийм нэгдлгүй болчихно. Тэрний цаана тэр нэг концепт зарчим гэдэг нь ерөөсөө нэг нэгтгэдэг зүйл чинь тэр юм байна. Монгол яагаад хүмүүс нэгдэхгүй нэхэр дарга нар нэгдэхгүй нэхэр тэр нэгдсэн ойлголт концепт байхгүй юм чинь дур дураараа өөрийнхөө мэдлэгийн хэрээр, хүнжлийнхөө хэрээр дур дураараа л ингээд аль болох том мөнгө эргэлдүүлэхийг хүсдэг. Энэ бол буруу. За нэг бол ингээд улс төрийн маань байгуулнаа гэдэг. Тэгээ улс төрийн маань байгуулаад одоо энэ улсын хурлын юм сонгуульд оролцсноо бол угаасаа нэг л зорилго шүү дээ. Энэ бол одоо засгийн эрхийг авах гэсэн юм зорилготой шүү дээ. Улс төрийн намын үед эцсийн зорилго засгийн эрхийг авах тий. Өөрөөр хэлбэл хоёулаа биш тий. Хоёулаа биш олоолаа олж иж одоо ингэ засгийн эрхийг авч иж гэж. Тэгэхээр бүгдийн улс орнд юм болохгүй байна тий. Юм болохгүй байна. Одоо олон жил энэ одоо харагдаж ирлээ. Тэгээд энэ бол одоо юу гэдэг энэ авч ирсэн энэ бол улс төрийн одоо манай за тэгээ махнаас олж ирсэн энэ улс төрийн хүчин одоо нэг шийдэж чадахгүй гэсэн утгаар тийм одоо хүн нам бол одоо ингээд орж ирж штэ. Тэгж ойлгож байна тийм. Ерөөсөө тийм. Одоо яг саяын таны хэлж байгаачлан одоогийн намуудын хийж чадахгүй байгаа зүйл харж чадахгүй байгаа асуудал юм угтсан байдлыг гаргахын тулд бид нар одоогийн намд нь ороод одоогийн намын шинжлэх биш шинээр платформоор шинээр ингэж цоошноор хандах хэрэгтэй байна. Иргэд олон нийт энийг л хүсэж байна. Энэ бол нийгмийн захиалга болохоос биш яг одоогийн намыг шинжлэх мэдрийн зорилго өрдөөсөө биш шүү дээ. Тэрний цаана бол нэг тийм хэцүү ажил ерөөсөө алга л да. Гол нь асуудалтай зөв хандах, хөгжил гэдгийг зөв ухаарах хэрэгтэй. Хөгжил гэж байгаа нь өнөөдөр жишээлбэл манай дарганараас асууя. Асуух юм бол юу гэж ойлгох гэхээр зам барьчээ, хурдны зам барьчээ, тэр байтугай хурдан галтрыг барьчээ гэж явж байна шүү дээ.
Эсвэл одоо юу гэдгийг их гоё байшин барьчих. Энэ бол яг 90-ад оны ихээр нэг гинэн байх үед хөгжил гэдгийг Япон, Америкийн шилэн байшингуудыг хараад нэг юм төрсэн сэтгэл, нэг хоцрогдсон мэдлэг юм байна. Тэг хөгжил гэж байгаа нь юу гэхээр тэр хандлага эрс өөрчлөх хэрэгтэй байна. Хүн юм байгаа ерөөсөө. Хүн өөрөө амьдрал гайг болж, цалин гайг болж, ханамжтай байж, усны хөгжлөг болохоос биш зам гүүр барайл, зээл аваад, гоё зам барайл, ингээл замаар өгтгөл гоё машин унаал ингээл тэр бол ерөөсөө хөгжил биш юм байна. Тэр нь бол зарчмын хандлагын асар том ялгаа байгаа. Одоо анзаарах юм бол одоо энэ манай дарга нар дандаа мега төсөл ярьж байгаа, том төсөл ярьж байгаа. Бүр яриагүй том төсөл байхгүй, шав тавиагүй төсөл нь байхгүй. Гэхдээ тэр хандлага нь буруу болохоор биднийг өрөнд оруулаад байгаа, асуудалд оруулаад байгаа, бүр хүнд байдалд оруулаад байгаа. Энэ янзаараа бол бидний одоо Монгол улсын үндэсний аюулгүй байдал нөлөөлөх одоо хамгийн том аюул бол гадны цэрэг хүч орж ирээд эзлээд авахтаа ердөөсөө биш. Тэр үе өнгөрсөн. Том зээл, бүтэхгүй төсөл, бүтэхгүй амлалт, эрнээсээ эргээд дарамтанд орох, гарч чадахгүй бол энэ бол Монгол улсын тусгаар тогтнол аюулгүй байдалд учруулах хамгийн том одоо зам бол энэ хавьд байгаа маа. Тэ эдийн засгийн одоо тий хараад байдалд орох тий асуудал. За ер нь бол юу гэдэг энэ юу вэ штэ. Нөхөн сонгуул гэж сая бас ингэ яригдлаа. Тэгээд бол хүн бол бас ингэ эргэж ирж байгаа гэдгийг илэрхийлсэн бас нэг юм үйлдэл боллоо гэж харж байгаа байхгүй. Тэгээд энэ нөхөн сонгуул гэдгийг харахад бол ерөнхийдөө бол энэ Монгол Ардын намын одоо эрх орчны намын захиалгаар энэ сонгуул ерөнхийдөө хойшлоод цаашдаа болохгүй гэсэн. Одоо энэ бол энэ үйл тодорхой болж шүү дээ. Тэгэхээр энд бол одоо хүн нам өөр бус нам бол оролцохгүй өөрөөр хэлбэл энэ нэг суудлыг одоо энэ өгөхгүй тодорхой хэмжээгээр ард иргэдийн санал айл намд орж ийн гэдгийг харуулахгүй цаадгаар гэсэн ийм одоо гарч ийн гэсэн судлаач хэлж байгаа зүйл байна. Тийм. Тэгээ нөхөн сонгуул бол бас дахиад энэ нөхөн сонгуулийг тойрсон асуудал бол нэг Монгол улсын улс төр яаж заваарсан, яаж юм жижигхэн асуудлаа, жижигхэн сонирхлоороо том зүйлийг хөдөлгөж болдгийг харуулж байгаа нэг жишээлд. Тэр нөхөн сонгуул болдгоороо болоод хинтийн сонгогчд төлөөлөлөө төрд бий болгоод үндсэн хууль бусад хуулийнхаа дагуу ингээд явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхэд энийг зүгээр улс төрийн нэг намын, нэг бүлэглэлийн ч юм уу жижигхэн сонирхлын үүднээс явуулахгүй болгочихж байна л да. Тэгээ нь бол нөгөө тэр сонгогчдын эрх ашигыг үнэхээр зөрчиж байгаа сонгогдох, төлөөлөлтөй байх. Хамгийн том зүйл нь монголчууд, Монгол улс өнөөдөр үндсэн хуульдаа заасан яг тэр төрийн механизм ажиллахгүй байгааг бид нар тод харж байна л да. Улс төрийн сонирхлоор яаж хасааж болж байна. Үндсэн хуулийн цэцээр дамжуулаад үндсэн хуулийн үйлчлэлийг нөлөөлж чадчихна. Энэ бол аюул байгаа юм л да. Тэгээ ингээ харах юм бол зөвхөн нэг жишээ байгаа. Тэрний цаана өмнөх 16 оны сонгуулийн хуулийг 1 сарын өмнө өөрчилсөн шүү дээ. Тийм байж болох уу? Байх боломжгүй. Тэр өөрөөсөө эрүүл нийгэмд хизээч тийм байж болшгүй зүйл. Тэрийг бид нар өнөөдөр ингээд хэвийн зүйл шиг ингээд тасан зогцоод улс төрд гарсан одоо эрх мэдэлтэй намн дарга нар нь ингээд дураараа ингэж эргүүлдэг жишиг тогтоод тэгдэг юм байна гэсэн юм зүгээр юм хөвшил болж байгаа нь хамгийн аюултай юм байгаа. Бүгд тасж байна. Энэ бол үнэхээр сүрэл. Энэ мэтлэн явах юм бол яг Монголын улс төрд яг шударгаар явж байгаа ховор болох гэдэг юм л да. Тэгэхээр эргээд нөгөө шүүх тогтолцоо босод тэр шударгаас их хангах нөгөө эрх зүйн төрийг бий болгох, одоо хуулийн засаглалыг бий болгох чиглэлээр бид нар яахаар ажиллах хэрэгтэй байдаг. Түүнээс биш одоо бид нар янз янзын үндсэн хуулийг өөрчлөлт хийж ярьж байна. Хуулийг өөрчлөе, хууль нь байхгүй байна, тогтолцоо нь болохгүй нэг эрхийн юм ярьж байгаа боловч яг хэрэгжилтэн дээр хэн алдж байгаа гэд нарийн үзэх юм бол хууль нь байна, зохицуулт нь байна. Яг нөгөө хэрэгжүүлж байгаа дарга нар нь улс төрийн намууд нь өөрсдөө тэрийг зөрчөөд тоглоод байна шүү дээ. Тэгэхээр тэр хуулийг өөрчлөлөө гэд тэгээд тоглож байгаа тэр хууль зөрчдөг увайгүй байдлыг арилахгүй бол юу ч өөрчлөгдөхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар дими тэр хуулийг өөрчлөнө гэж буруу газар хүчээ хаяадах шиг байна л да. Ер нь зөвөр юм их барьж байгаа одоо үедээ ирэх хүрч байгаа нам юу гэдэг бүх одоо шийдвэрийг өөртөө зориулсан хэлбэрээр тий гаргаж байна. Тэгээд дахиад та өдрийн түрүүний яриад хүний эрх тий энэ яагаад гэж юм ихээр тэр намын толгойд байгаа намын нөгөө нэг үзэл баримтлал бодлого гэж байхгүй. Эренбэлсэн эрх ашиг гэж байхгүй. Эренбэлсэн эрх ашиг байхгүй юм чинь намын дарга гэх юм болно. Аль фракц эрх барина тэр өөрийнхөө фракцийн буюу тэр хитгэн даргын эрх ашигыг хамгаалсан шийдвэр гаргаад байхаар улс орны эрх ашиг ингээ хохироод байгаа юм л да. Тэр юун тэр алсын хараа том улсын хөгжил ярих биш. Зөв дунд түвшнийч бүр доогуур түвшний фракцийн хувь хүний эрх ашиг бизнес ярьж байна. Энэ бол байж байгаа шиг.
За энэ бол одоо нэг 28 жилийн өмнө гэж бодъё л дээ 90 онд гэтэл ер нь бол ингээд арт иргэд ингээд талбайд жагсаж яхад бол өөрөө санджлаа баг. Ер нь бол Монгол улс их баян байна. Энэ улс их баян байна. Иргэд их ядуу байна гэсэн одоо юм уриалаа олсон байсан. Тэгээд ер нь бол улс баянтай адилхан иргэн баян бол иргэн мөр баян болъё гэж нэг юм уриалаа олсон маш хүчтэй өгсөн шүү дээ. За энэ одоо юу гэдэг тэгээд тухайн үед ардсан холбоо өвчлөгийг ардсан холбоо гэдэг нь одоо Монгол улсын иргэдчээр 2 удаа сонгогдож ажилласан тий Монгол улсын иргэдээс 2 удаа сонгогдож ажилласан одоо ил бүтэрч хэлэх хүн бол байлаа шүү дээ. Энэ бол бүх эрх мэдлийг бас өглөө шүү дээ. 2 удаа ерөнхийлөгч 2 удаа ерөнхий сайд тий эрх орчны намын дараа 2 удаа сонгогдсон юм уу? Ийм боломжтой юм бол олдсон байна тий. За тэгээд юу гэдэг одоогийн энэ Монгол ард улс намын дарга энэ хоёр энэ хүнд бас адилхан улсын бодлон дарга ерөнхий сайд ерөнхийлөгч гэдэг бүх юм өгсөн байна. Говьд тий. Ийм. Тэгээд одоо нөгөө намаас ихтэй одоо маань гэдэг ном ярихтаар энэ манд бас ингээд ард юм итгэхэд өнгөрсөн одоо сонгуулиар ихтэл 65 сууд өгчөө шүү дээ. Ийм байдлыг хардаад авах. Энэ одоо ингээд ээлжтэй л нэг юм үндсэндээ 2 ном л одоо яриад байгаа байхгүй. А гэхдээ яг өнөөдөр ингээд харахтаа бол одоо Монгол улсын өнөөдөр багш нарын ингээд харахад бол Монгол улсын иргэд ядуурсан байна. Маш өөршөөр баригдсан байна. Тэгээд ярьжсэн иргэн баян болно гэсэн одоо энэ одоо юм л одоо бүр алдагдсан харагдаж байгаа байхгүй. Хоёрдугаарт нь баян байсан улс өнөөдөр өрн баригдсан байна. Нөгөө нь улсанд баян иргэн баян гэдгээс гадна одоо ер нь бол иргэн ядуу болоод улс нь одоо өрн баригдсан байна. Тэгээд одоо асар их юу гэдэг энэ одоо өөрөө ч яриад байгаа асуудал шүү дээ. Эдийн засгийн тусгай тогтнол алдагдах, эдийн засгийн тусгай тогтнол алдагдаад дамжаад улс орны тусгай тогтнол алдагдах ийм аюул одоо ингээд ирсэн байгаа байхгүй. Тэгэхээр яг үнэн л дээ. 90 он та санаж байгаа. Би хүүхэд байсан гэхдээ яг бүх мэдээллийг уншдаг байсан, сайн ойлгодог байсан. 90 он бол үнэхээр тийм гэгээлэг үе хэрнээ, тийм гинэн үе байсан шүү дээ. Улсын хөгжлийг тийм мэддэггүй, зах зээлийн эдийн засгийн юу мэддэггүй. Тэр нь улс яаж хөгжих талаас монголчууд мэддэггүй байсан. Яагаад гэвэл өмнө яг нэг зөвлөлтийн хараан дор тэрийг нь зөвлөлтийн технологиор хийсэн улс явцсан байсан. Тэрийг бид нар бэлгийн хүлээж авсан. Гэхдээ яаж чаас нь хөгжүүлэх ёстойг бид нар мэдэхгүй байсан. За дахиад лавшруулаад ярих юм бол 11 онд одоо богдхан тэр үедээ ноёдын эхлүүлсэн тусгай технологийн хүнд тэмцэл 21 онд хувьсгалчдад буйхаасан. Хувьсгалчид яг үнэхээр 20 дугаар зууны монголчууд бол бидний өвөө аав нар бол үнэхээр хатуу тэмцэл амь насаа өргөссөөр байгаад 90 онд ямар ч юм тусгай технологиг өгсөн юм байна. 90 оноос хойш засаг барьж байгаа одоо манай ах нарын дээдлийн үеийнхэн бол бидний үргөө гэхээр тэр тусгай технологиг баталгаажуулах үүрэгтэй байдаг. Зүгээр нь цаасан дээр нүүбд бүртгэл биш. Яг ингээд хөгжсөн хүч чадалтай хинтэй ч үеж ярьж чадвар тийм болох ёстой юм. Тэр үүргээ ухамсарлаагүй бид нар асуудал байгаа даа. Тэгээ тэрийг бол яг үнэхээр би бол хөвдөө бол тийм айхтар буруутгаж бодохгүй. Ягаад үнэхээр мэдэхгүй байсан, чадахгүй байсан. Маш гинэн байсан та санаж байна уу? Ерөнхийлөгч нөхцөл зүгээр нэг тэнэмэл заллин хийж явж байгаа гадаад нөхрийн гутлыг нь өдөж өгч ирсэн юм л биш үү дээ. Тэгээ бүх үйлдэл нь маш гинэн байсан. Зүгээр зах зээлд орчих юм бол ингээд аяндаа ингээд зах зээлийн үйлдэл гар ингээд хөгждөг юм байна гэсэн гинэн үйлдэлээр хийж ирсэн. Одоогийн засаг барьж байгаа хүмүүс гэсэн үг. Одоо 28 жилээр яг тэр арга барилаараа, яг тэр мэдлийнхаа төвшнгөөр, яг тэр оролдлохоор бүх эрх мэдлийг авцсан ингээд оролдоод улс орноо тоглоо суугаад байл л да. Тэгээ тэр хүмүүст одоо юу гэдэг буруу өгөөд буруутах нь одоо утгагүй. Тэгж яхаар цаашаа хараад харин одоо энэ хүмүүсээс энэ Монгол улсын хувь зээг гараас нь авах хэрэгтэй байна. Одоо энэ чинь шинэ үе ирсэн байна. Дэлхийн орн ямар болж байна? Шинэ мэдлэг хэрэгтэй байна. Монгол улс ямар боломоор байгаа тэрийг тодорхойлмоор байна. Ер нь Монгол хүн гэж яг юу юм? Бид нар юундаа сайн, юундаа муу юм? Америкийг дуурайгаад, Японыг дуурайгаад, Оросыг дуурайгаад зүгээр ингээ хуулж хөгжих юм. Энэ бол ерөөс хөгжил биш. Хуулгдсан бид нар хүнд байдал ороод байна. Тэгэхээр ерөөсөө яг тэр үеийг ингээ шүүмжлээд харахтаа болно биш. Одоо болно. Одоо тэр эрх мэдлийг нь аваад улс орныг арай өөрөөр засах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол бид нар бас цаг хугацаа бас баг үлдчихэв. Энэ мэдээллийн 90 зуун дээр бидрийг хүлээхгүйгээр дэлхийн ертөнц өөрчлөгдөж байна. Хоёр хөршийн бодлогоч өөрчлөгдөж байна. Хөгжөө тасраад явж байна. Бид бах байдгаараа юугаа шийдэж чадаагүй ингээд 90 оны төвшөндөө ингээд суумааргүй байна. Монголын анхны бие даасан цахим телевиз. Ёс зүйг эрхэмлэн. Шудраг ёс хаана алдагдж байна? Бид тэнд хүрч ажиллана. Захиалга сэтгүүл зүг биш, бодит сэтгүүл зүг хөгжүүлэхийн төлөө
Control TV Монголын анхны олон нийтийн цахим телевиз. Ц.Энхбат Control Commentator нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. Ер нь одоо ингээд ер нь одоо нэг юм асуудал үүсэж байгаа шүү дээ. Энэ нэг намын асуудал биш тийм. Ерөнхийдөө бол одоо ингээд энэ улс төр эдийн засгийн бүлэглэл байгаа шүү дээ. Тэр нам дамсан одоо ингээд Монгол ардын нам арчсан нам гэдэг юм уу. За маханд ямар ах нь ийм одоо ийм нам дамсан улс төрийн бүлэглэл байдаг. Тэгээд ээлжиж ирэх төрийн ирэх барих үедээ тэрүүгээр дамжуулж одоо ажил үйлс цаагаа цааш залгуулж явж идэг тийм. Тэгээд энэ нам дамсан улс төрийн эдийн засгийн бүлэглэл нь улам хүчрхэгжиж энэ улмаар одоо ингээд Монголын одоо ингээд ийм хэвлэл мэдээллийн зах зээлийг одоо юу гэж гартаа оруулсан. Тийм. Өөрөөр ард ирэх мэдээллийг ингээд бүрэн гартаа оруулдаг. Тэгээд хоёрдугаарт эдгээр бол ингээд Монголын энэ хууль шүүх засаглалыг бас гэж гартаа оруулдаг. Тэгээд энүүгээр одоо ингээд үйлчилж төрийн эрх мэдлийг өөрхөн гартаа авахд ойртуулж яадаг. Тэгээд ийм. За тэгээд одоо энэ одоо явж байгаа үйлдэл нэг жишээ юу гэхээр бол одоо юу гэдэг энэ эдгээр бол ингээд хязгааргүй хэрэгтэй болж байгаа. Хязгааргүй хэмжээшгүй хэрэгтэй болж байгаа. За тэгээд энэ 2016 оны сонгуулийн одоо жишээл Эрдэнэтийн 49% авсан шүү дээ. Тэ? Одоо ингээд төрийн хэмжтэй. Энийг одоо ингэж авах энэ хэмжээнд ингээд хүрсэн байгаа гэж байна. Энэ одоо их том одоо илэрхийлж хараад авах энэ том бүлэглэл энэ маш хүчрэг болсон илэрхийл. Тийм. Тэгээд бас л дахиад яг л нөгөө таны ярьж байгаа Монголын улс төр бизнес хоёр нь холилдоод бизнесмэнүүд нь улс төр болох гэж оролдоод бизнесмэнхэн улс төр ихээс илүү бизнесээ хийн шүү дээ яачж байсан. Тэгээд дор намтаа болоод дор телевизтэй болоод тэгээд ингээд цаашаа хахад байгаа нөгөө мужичгэн улсынхаа төсвийг бонд тосгож байгаа ч хамаагүй ингээд цөлмөх иймэрхүү хандлагад орчод байна л тийм бас л бидний байгаа байдал. Тэгээд Эрдэнэтийн асуудал бол бас л яг адилхан юу санал нэг байна. Тов тодорхой байгаа шүү дээ. Тухайн ерөнхий сайд нь хуулиа за хувийн байгууллага яриха байлаа. Ерөнхий сайд нь засаг нь өөрөө хуулиа зөрчөөд энэ бүхнийг хийсэн байд. Тэгсэн хэрнээ тэрийг илрүүлэн тэмцэн гээд олон улсаас гарч ирсэн баха. Нямдуржгоод ярьж ирсэн одоо хаана байгаа бүүмэд, Бацандан гişүн ярьж ирсэн одоо хаана байна бүүмэд. Хөрөлсөх ерөнхийсэд баг энийг ярьж гарч ирсэн санагдах юм. Яг одоо тэгээ шийдэл нь хаав. Хөрөлсөө сайд нямдурч тий. Үр дүн хаав байна. Ажиллаад байна уу эсвэл ажиллахаа болцсон уу? Эсвэл дараагийн асуудал руу ороо зүгээр ингээд шоудад яваад байна уу? Гэж байгаа нь бидний өнөөдрийн асуудал байгаа. Ямар шийдэл байхгүй байгаа асуудлыг үнэн чөнө худлаач нь дэвэргээд өөртөө оноо аваад тэгээд дуустал. Дахиад нөгөө нэг тийм том концепт зарчим байхгүй болохоор иймэрхүү жижигхэн тогтоомрол орчиж байгаа. За тэгжэл зөвхөн тэр дуусаагүй дахиад нөгөө 40%, 51% асуудал гараад ирсэн. Тэр асуудал юу болсон бэ? Бие биенийгээ барь шорон тэгэл ашиг байх юм. Шүүмжлээд л ашиг байх юм. Улс төрч тодруулах юм. Тэгээд яг тэр нэр үхийг гişүүд одоо хайцсан бэ. Ажлаа хийж гинүү тэр Эрдэнэтийн асуудал юу болсон бэ? Дараагийн нэг асуудал бид дарагдаал ингээл нэг юм жижиг сажиг хов сонсоол ингээл арт түмнийг ингээд зүгээр чихрээр хурж байгаа юм шиг ингээд сатааруулаад улам ингээд ордуулаад байх юм уу? Энэ үрс ямар шийдэл байхгүй байна л да. Юу нөө зүгээр нэг юм одоо тав тэр бас яг юм ингээд өндөрлөж шаардж байна та. Нэг зүйл яг одоо юу гэдэг энэ ард иргэдэд нэг юм асуудал байгаа байхгүй. Тэр итгэл найдварыг алдах гэж юм байгаа байхгүй. Одоо юм яг тэгэл арцнаа итгэл найдвар алдахаараа манд итгэл найдвар алдаад гэхдээ ялгаа байхгүй юм яваад байдаг те. Тэгэхээр одоо бид найдах зүйл байна. Найдах 2020 оны одоо сонгуул улс орны хөгжлөлт одоо байлгүй яах вэ? Монгол улс ч юм бол Монгол үндэстэн бол 2000 жилийн төртийн улсын түүхтэй бүр гадаадын улсууд одохгүй сүннөө гэдгийг нотолж байсан. Тэгж илэрхийлж байсан үндэстэн. Тэгээ ямар ч нөхцөл мөхнөг жарж ирсэн. Үнэхээр мухарсд баригдсан, өвчнөдөө баригдсан, засаглал байхгүй, чадах байхгүй. Гэхдээ ямар ч хүнд нөхцөлс монголчууд гарч исэн түүхтэй. Эргээд түүхээ үүсгэх нь үнэхээр тийм чадвартай. Энийг гадны судлаач зүгээр гайхаж бичсэн байдаг. Монголчууд мэдгүй ямар нэгэн байдлаар ингээд хүнд хөдөл орсон ирнэ гэд гарцсан байна. Тэрийг учрыг нь тайлбарлаж чадахгүй байна. Тэгэхээр монголчууд бол гайхамшигтай тийм эрч хүчтэй, бас түүхийн азтай ард түмэн. Одоо эрүүл сар үл байна. 3.2 сая хүн амтай байна. Дэлхийд даяар суусан олон 100 мянган монголчууд байна. За их түүх байна. Хүсэл тэмүүлэл байна. Эрүүл сар бол авьяаслаг ард түмэн байна. Тэгэд бид нар яагаад итгэл найдвар алдах гэж
Энэ одоогийн бидний ингээд байгаа асуудал хэдэн дарга нар энэ жижигхэн авилгалч юм энэ бол цаг зуурын нэлээд томхноос дээрээс харах юм бол цаг зуурын жижигхэн үзэгдэл шүү дээ. Энэ үзэгдлийг бол даван туулах ирчүүч боломж нөөц Монголын ард түмэн Монгол улсад бүрэн байгаа. Монголын ард иргэдэд байгаа. Тэгэхээр санаа зовх ердөөсөө хэрэггүй. Зөвхөн дор дорой харин эрүүлэр ухаанаар сэтгэхэд яг зөв юмыг ялгаад дэмжиж зөв юм руу тэмүүлээд байхад заавал гарна. Яг тэр зөв юмыг тэмүүлээд гаргахын яг нэгэн илэрхийлэл чин хүслийг ажиллаж байгаа нь одоо яг хөдөлмөрийн санаа хүн нам бид нар юм байгаа юм л да. Бидэрт ямар нэгэн тийм жижиг хашиг байхгүй бөгөөд таны түрүүн ярьжсэн тэр улс төрийн жижиг 8-анд ороод том юм жижигхэн юмар 8-алцмааргүй байна. Тэгээ энэ бол яг ард олон итгэлийг аваад цааш нь явмаар байна. Бид нар заавал ингээ юундаа хүрэхтэй биш. Энэ ард олныг сэрээгээд улс төрийн намуудад байгаа зөвхөн тэр дотор нь байгаа зөндөө олон эрүүл сарвал хүчин хүмүүс биш шүү дээ. Тэр хүмүүсийг сэрээж Монголын одоо ард түмнийг сэрээгээд шинэ хандлагад оруулах нь бидний гол үүрэг юм байна. Бас дараа нь тэр хин дарга болоод хин засаг болоод үнэндээ дараагийн асуудал. Тэгэхээр товчондоо хэлэх юм бол Монголын Монгол улс Монгол үндэстэн мөхөх итгэл найдвараа алдах цаг нь болоогүй. Яагаад ч юу дахиад сэргэн мандна. Тэр нь бол юу гэдэг одоо Монгол гэх юм одоо Монголын төлөө одоо зүрх сэтгэлтэй зүрхэн зохиолдог тий. Тэгээд нэг зөв хандлагатай ийм одоо хүмүүс одоо ингэж үгдийн одоо Монголын одоо төрийн удирдлагад гарч ирвэл Монгол улс маш хурдан мандан бадарна. Тийм. Ерөөсөө тийм боломж. Тэгэхээр зүгээр таны ярьсан тодруулаад явах юм бол магадгүй бид 20 он гэж ярих юм бол ердөөсөө Монгол улсын хүн ам дууссан биш. Улсын хүчин дууссан биш. Монгол хүний заяа харьсан биш. 76 огт сонгогдож байгаа гишүүнийг сонгочихлоо доо. Тэгээд үзье. Магадгүй хялбархнаа тэгээд үзүүл яасан ярина. Тэгээд Монгол улс хожихын их байх болоо да. Тэр нэг бас нэг Германы мэргэжилтэнтэй бас ингээд сан солилцоо тэгээд арчлал гэж юу юм бэ гэдээ би нэг асууж хахад хариулж ирсэн. Арчлал гэдэг бол ерөөсөө засгийг хийгээл байх л гэж. Тэр тэгвэл хоёр хүнд одоо их мэдлэг бол яваад болохгүй бол тэр бол өөр нэг хүнд өгөх ёстой. Тэ чадах хүнд. Тэгээд тэр хүн чадахгүй дахиад авч болно шүү дээ. Тийм байл. Тэгэхээр бол арчлалын бас нэг үндсэн зарчим болох тэр үгээр ээлжсэн засаг барих. Засаг барьж явах үедээ тэр хүн бол сайжруулах. Бүх юм сайжруулах тий. Дараагийн дээр дахиад бас ингээд засаг барих болно шүү дээ. Тэгээд эргэж гарч ирэх нөхцөл бас бий болох юм бол сайжруулах хэрэгтэй гэж. Тийм. Яг зөвөр одоо ингээд та хэлж байна. Бид нар ингээд сонгуулаар олон намыг ингээд солиод исэн юм шиг одоо харагдаж байгаа. Бүгдийг үдсэн юм шиг. Гэхдээ яг үнэн чанартай ингээд сайн харах юм бол зарчмын том өөрчлөлт ерөөсөө хийгээгүй байхгүй. Нөгөө хэлсэн. Яг л нэг А гэдэг хүнийг Б гэдэг хүнээр сольсон. Цаа тэр хоёр хүний мэдлэг, чадвар, үзэл санаа, зарчим яг адилхан. Ердөөсөө нөгөө нэмэгдэхүүний байрыг өөрчлөөд ялгаа байхгүйтэй адилхан өөрчлөлт хийсэн. Гэхдээ одоо та бүхэн ярьж байгаа бол бүр зарчмын суурьаар нараад эрс өөр хүмүүсийг сонгох тухай ярьж байна. Арай өөр үзэл баримталтай, арай өөр үед өссөн, арай өөр юм үзэж харсан, арай цэвэр. Тэгэхээр ингээд А гэдгийг яагаар салгах тухай ярьж байна. Арай өөр суурьноор. Тэгээ энийг л үнэхээр ялгахад хүмүүсийг ялгахад хэцүү байвал одоо би зөв ийм санал яг сая санаа төрчихлээ. Үнэхээр хүмүүсийг ялгахад хэцүү юм бол зүгээр л цоошин хүмүүсийг сонгоно гэсэн зарцсан барьж байгаа л монголчууд 20 он сонголтоо хийчих. Цоошин хүн цоошин улс төр юм чинь. Тийм улсын их хурлд гишүүн байгаагүй хүмүүсийг сонгоно гэж зарчмаар барьчих. Тэгэхэд сонгоход амархан болно. Гишүүн байсан бол нэг сонгогдсон, хоёр сонгогдсон уу, ямар мундаг сурчлагаа хийн үү, хэдэн мөнгө тараана уу хамаагүй сонгохоо бэлчээ. Тэгээд өөр хүүхдийн хувьцааг даатгаад үзье. Энэ бол жинхэнэ шин сонголт. За энэ сонголтын эзэн бол тэгээд Монголын ард иргэд байна. Тийм ард иргэд. Тийм хожигч нь ард иргэд байна. Аль нэг нам биш, аль нэг хувь хүн биш. Ийм л багс. За та бүхэн ярьсан гэдэг өндөрлж байна. Таны ус өнөөдөр манай студид хүрэлцэн ирж комментаторын төлөв оролцсон талархлаа илэрхийлье. Бас таны улс төрийн намын ажил Монгол улсаа хөгжүүлэх үйл ажиллагаанд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За комментаторын төлөвийн энэ удаагийн дугаарыг зочноор Монголын одоо улс төрийн одоо шинэ хүчин за хүн намын дарга Найдалаа оролцлоо. Та бүхэнд баярлалаа. Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.